Сайн мэдэх нь унаха. Сайн байна. Өнөөдөр та нартай өөрийнхөө сүүлийн хэдэн сар ажилласан мөн шарк цэцлийг танилцуулахар студид хүрч ийдэв наа. За, мөн шарк цэцэл маань бол веб 3 чиглэлийн технологи хөгжүүлж байгаа стартапуудад хөрөнгө оруулдаг DAO-г үүсгэн байгуулах зорилготойгоор эхэлсэн NFT цэцэл юм аа. Мөн шарк цэцэл маань бол 3 үндсэн шин чанартай NFT цэцэл байгаа. Нэгт Venture DAO. Крипто зах зээл дээр бид нэр хөрөнгө оруулад тэнцэнэс ашгаа авснаа ингээд хартуулад үсэх юм бол хамгийн өндөр ашгийг авдаг хүмүүс бол хамгийн эрт хөрөнгө оруулсан хүмүүс байгаад байдаг. Гэхдээ энэ нь маш цөөхөн хүмүүст боломжтой байдаг буюу ерөөсөө л хөрөнгө оруулагчдын 1-2% хувь нь л эрт хөрөнгө оруулж чаддаг. Тэгээд ямар нэгэн төсөл рүү seed invest хий, хамгийн анхны angel invest хий гингүүд бас маш их хэмжээний хөрөнгө шаарддаг тавх юм гэж байгаа лээ. Launchpad гэсэн бас нэг concept байж байгаа. Сүүлийн хідэн сарууд доллар ерөөсөө алга болсон. Бид нэр launchpad-аар дамжуулж дөнгөж эхэлж байгаа студиудад хөрөнгө оруулахын тулд тухайн launchpad-аа бүр 100,000, 20,000, 30,000 доллар байшуулах гэх мэт аюу өндөр байриартай байдаг гэсэн. Тэгвэл мөн shark цэцэл маань ерөөсөө л 100 долллараас эхлүүлээд технологийн компаниуд руу seed investment хийх боломжийг хүн болгонд олгож байгаа юм аа. Энэ дээр нэмээд манай цэцэл маань decentralized хэлбэрээр буюу шийдвэр гаргалтанд хүн болгон адилхан санлын эрхтэйгээр тааж бич ялгаагүй оролцох боломжтойгоор шийдэж өгч байгаа. Ингээд ирэхээр тухайн DAO маань одоо жишээ нь би өөрийнхөө найзынхаа ч юм уу өөрийнхөө дүүгийнхаа ч юм уу төсөл рүү хөрөнгө оруулна гэдэг хүчээр ямар нэгэн зүйлийг төвлөрсөн байдлаар шийдвэр гаргаад явахгүй бид нар бүгд саналын тэг ширхтээгээр хүртэх хүтэмжин ч гэсэн бүгд адилхан байдлаар явах ийм DAO-г бид нар мөн шарк цэцлээрөө дамжуулж үүсгэж байгаа. Манай мөн шарк цэцлийн хоёр дахь шин чанар бол builder community. Блокчейн зах зээл дээр өөрийнхөө төслийг гаргая, өөрийнхөө бүтээгдэхүүнийг гаргая гэсэн сонирхолтой, зорилготой хүмүүс маш олон байгаа. Гэхдээ яг тулгарч байгаа хамгийн том асуудал бол болсооч юм болж байгаа. Solidity юм уу, Rust дээр код бичиж байгаа хөгжүүлэгчнэр, UX UI дизайнерууд, маркетерууд, community developerуд бол яг энэ зах зээл дээр бид нэр тутагдж байгаа том нөөц байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийг бид нар Moon Sharks Discord доо бүгднийг цуглуулад нэг нэгнээсээ суралцах, хамтдаа баг болоод өөртөөхөө санааг хэрэгжүүлэх тэр орчныг үүсгэхээр давхар ажиллаж байгаа. Үүнээр нэмээд хэрвээ та маа Discord руу ороод ирэх юм бол шууд Moon Sharks цэцлээ холбоотой ажлуудыг аваад тэрнгээрээ цалинжаад явахч боломж байгаа. Цаашлаад манай крипто буучин баг дээр хамт NFT гаргая, хамт coin гаргая гэсэн маш олон хүмүүс багууд төрж ирдэг. Тэрэн дунд яг үнэхээр гой санаатай, мундаг чадварлаг багууд ч байгаа. Тэрэн дунд шаардлага хангахгүй багууд ч гэсэн байгаа. Тэгэхээр бид нэр энэ хүмүүстэйгээ яаж харьцах вэ? Яаж харилцах вэ гэдэг системийг Moon Sharks Discord ороод амжуулж давхар үүсгэж байгаа гэж хэлж байна. За энэ маань юу вэ? Moon Sharks Discord-д та манай NFT гэзэмшэд ороод ирэх юм бол манай инкубатор хөтөлбөрт өөрийнхөө аппликейшнийг явуулаад тэнцгийн бол бид нартай шууд хамтран ажиллах боломжтой болно. Манай инкубатор хөтөлбөр маань 3 хувь шигчтэй буюу build яг бүтээгдэхүүнийхээ эхний хувилбарыг хөгжүүлэх, кодын бичих хэсгийн нэг хөтөлбөр байгаа. Launch бүтээгдэхүүн бэлэн болсны дараа зах зээлд нийлүүлэх. Тэгэд grow зах зээлд нийлүүлсэн бүтээгдэхүүнээ яаж илүү өсөхгүй, яаж илүү олон хэрэглэгчтэй болохгүй гэдэг дээр чиглэсэн incubator accelerator хөтөлбөрийг бид нэр давхар Moon Sharks Discord-ороо дамжуулж та бүхэндээ санал болгож байгаа юм аа. За яг энэ дөрцөн хөрөнгө оруулах, нэг нэгнээсээ суралцах, хамтдаа шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэхийн процессыг илүү сонирхолтой, exciting болгох үүднээс бид нэр төслийнхөө 3 дахь шинэ чанарыг хөгжүүлсэн байгаа. Энэ маань a gamified NFT project. Энэгээр бид нэр та бүхэндээ өөрийгөө дижитал ертөнцид илэрхийлэх имижүүдийг болоод найз нөхөдийн дунд өөрийгөө илэрхийлэх merchandise-уудыг санал болгож байгаа. Энэ маань илүү уламжлалт NFT төслийн шинэ чанарыг харуулж байгаа гэж хэлж болно. Гэхдээ манай NFT бас яг зүгээр энгийн NFT байхгүй. Бид нэр Layer 0 Labs-ийн Omnichain технологиг ашигласан EVM технологи зурсан бүх блокчейнүүдэд шилжих боломжтой тим NFT төслийг гаргаж байгаа. Энгийнээр хэлэх юм бол бид нэр Америкийн шинэ технологи ашиглаж NFT-г гаргаж байгаа. Энд дөрцөн ажлуудаа бид нэр 3 үе шаттайгаар гүйцэтгэх бөгөөд одоо roadmap руу айдлаар орцгоо. Эхний шат буюу the foundation. Энэ шат нь бид нар өөрсдийнхөө 1111 ширхэгтэй NFT коллекцио Ethereum блокчейн дээр гаргаад өөрсдийнхөө official merchandise-ыг гаргаад гуравт нь Moon Sharks DAO-г үүсгэн байгуулах байгаа. Moon Sharks DAO-г үүсгэн байгуулсны дараа DAO-той холбоотой хөгжүүлэлтийн ажлуудыг холдруудаа санал болгосон Bounty Missions гэсэн хөтөлбөр эхлэнэ. Bounty Missions маань бол инженеэр хэлэх юм бол та Moon Sharks төслийн төлөө фриланс ажил хийж байна гэсэн үг болчихоо. Энэ бол манай эхний үе шат. Хоёр дахь үе шат буюу the mission гэсэн
хэсэг байгаа. Энэ үе шатанд бид нар нэгдүгээрт өөрсдийнхөө кодингийн буткэмпийг ажилуулна. Бид нар кодингийн буткэмпийг 7 сарын дундуур юм уу 7 сарын сүүлээр эхлэх ихний хугацаа харагдаж байгаа. Тэгээд нэмээд инкубатор хөтөлбөрөө яг бүрэн утгаар нь ажиллуулж эхэлнэ. Эндээ зориулаад бид нараас олон улсын хөтөлбөрүүд явах уу байна. Ямар хуу материалыг бид нар Монголын зах зээл дээр санал болгох илүү үр дүнтэй байх вэ гэдэг судалгааны болон бэлтгэлийн үйл ажиллагаа хийж байна. Мөн энэ үе шатанд бид нар Moon Sharks Prime гэсэн өөрсдийнхөө хоёр дахь коллекцийг төлүүлсэн байгаа. Энэ бол Moon Sharks NFT-ийн илүү сайжруулсан, илүү кул болгосон хувилбарна гэж болно. Moon Sharks Prime нээлттэй хийхин сацуу манай гаргаж байгаа мерчендайзууд маань зөвхөн савштай малгай подол кудинес гадна нэмэлт кул загваруудаар өргөжчих болно. Phase 3 буюу The Expansion. Бид Moon Shark цэцлийнхөө багийнхныг болоод өөрсдийнхөө NFT эзэмшигч нараа урамшуулах зорилгоор Shard гэсэн токныг давхар үүсгээд тав хүндээ үнгүй өгөх бөгөөд 3 дахь манай үе шат дээр Shard Market буюу яг тэр токно зарцуулаад өөрийнхөө NFT-г сайжруулах, өөр төсөл дээр whitelist авах, манай Moon Sharks болон CryptoPunks багийн бүтээгдэхүүнүүдийг хөнгөлөлттэй үнээр авах тэр marketplace-ыг бид нэр үүсгэн байгуулах болно. Энэ маань бол NFT marketplace биш, зөвхөн манай ecosystem дотор ашиглагдах marketplace гэдэг ихтэй анхаараарай. Мөн 3 дахь үе шатанд бид нэр өнгөрсөн 4 сар зохион байгуулсан шигэ нээлттэй hackathon-ыг зохион байгуулахар төлөвлөсөн байгаа. Энэ бүх ажлуудыг дуусгасны дараа та бүхэнд илүү сонирхолтой, илүү амбицтай, илүү шинэлэг roadmap 2-оо санал болох болно. За ингээд төслийн шинж чанаруудыг дүнэлэх юм бол нэгдүгээр та бид Moon Sharks DAO-гийн хөрөнгө оруулж байгаа хөрөнгө оруулалтаас өгөөжө хүртэл байх боломжтой болж байна. Хоёрдугаар хэрэв таийн зах зээл дээр ажиллахыг хүсэж байгаа бол манай DAO-д орж ирээд инкубатор хөтөлбөрийн аль нэг хувилбарлуунд өөрийнхөө мэдээллийг явуулаад хамтдаа бүтээгдэхүүн дээр ч ажиллаж болж байна. Гуравдугаарт та манай Discord руу орж ирээд бусдаасаа суралцаад, bootcamp дээр суугаад өөрийгөө web 3 хөгжүүлэгч болоход бэлжиж болж байна. Одоо гол мэдээллүүдтэй өгөх юм бол Moon Shark төсөл маань 6 сарын 4-нд Moon Sharks.io гэсэн сайтаар худалдаалагдах бөгөөд Ethereum blockchain дээр шууд mint хийгдэнэ. Хэрвээ танд өөр ямар нэгэн асуулт байгаа бол 5 сарын 30-ны 8 цагаас Moon Sharks-ийн Discord-д орж ирээд AMA session-д ороорой.